сүүлийн өдрүүдэд манай Ховд аймгийн дулаан халаалтын асуудал нэлээд хүндэрч байгаатай холбоотой. За ялангуяа манай Бадамлах төл Авзад компаниас одоо халаалтаа авч байгаа айл өрхүүд албан байгууллагуудын дулаан халаалтын асуудал нэлээд одоо хүндэрч халахгүй байгаа талаар иргэдээс албан байгууллагуудаас маш одоо олон өргөдөл гомдол утсаар болон одоо бичгээр аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурал дээр одоо олон удаа ирж байна. Тэгээ бид эндээс бас санаа аваад ер нь одоо өнөөгийн нөхцөл байдалтай уялдуулаад энэ Ховд аймгийн өнөөгийн одоо дулаан халаалтын өнөөдрийн нөхцөл байдал цаашид авах арга хэмжээний талаар хилцүүлэг хийе гэдэг ийм одоо шийдвэрийг саяхан гаргалаа. За энэ шийдвэр нь аймгийн одоо хурлын даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдаад за ажлын хэсгийг одоо энэ хилцүүлэг зохион байгуулах ажлын хэсэг миний бие одоо ахлаад ингээд саяхан одоо ажлын хэсэг хуралдаад бид бас хилцүүлгийг ямар хэмжээнд зохион байгуулах талаар ярилцлаа. За энэ хилцүүлэгт бид одоо аль нэгэн одоо байгууллагыг ч юм уу аль нэгэн одоо төрийн байгууллага болон хувийн байгууллагыг одоо буруутгахтай голнош яг өнөөдөр дулаан халаалтын нөхцөл байдал ямар байгаа юунаас болоод хинээс шалтгаалаад байгаа юунаас шалтгаалж байгаа шугам сүлжээнээсээ байна уу за дулаан халаалт өгч байгаа компанида байна уу ер нь одоо иргэд айл өрхүүдэд байна уу гэдэг энэ одоо нөхцөл байдлыг нэгдүгээрт үнэлье. Хоёрдугаарт цаашид ер нь Ховд аймгийнхаа энэ дулаан халаалтын нөхцөл байдалтай холбогдуулан аймаг ямар бодлого барих юм бид энэ халаалтаа сайжруулахын тулд энэ дулааны стацаа сайжруулахын тулд ямар бодлого барьж яаж одоо дараа жилүүдэд энэ жилдээ энэ өвөлдөө одоо яаж өнтөд авах уу гэдэг асуудлыг одоо шийдвэр гаргах үүднээс ийм одоо хилцүүлгийг зохион байгуулж байгаа. За энэ хилцүүлэгт манай төрийн байгууллагын холбогдох төлөөллүүд бүгдээрээ оролцсон. За аймгийн онцгой комисс одоо бүрэн бүрэлдэхүүнээр оролцсон. За мөн одоо жаргалан сум аймгийн одоо иргэдийн төслийн хурлын төлөөлөгчид оролцсон. За мөн тэгээд одоо холбогдох хэвлэл мэдээллийн байгууллагууд ялангуяа сөөх иргэд оршин суугчид энд одоо оролцох юм боломжоор хангаж өгч байгаа. За энэ хилцүүлэг дээр бид аймгийн онцгой комиссийн мэдээллийг одоо эхлээд сонсоё гэж бодож байгаа. За энэ хилцүүлэг онцгой комиссийн маань өнөөдрийн одоо халаалт дулааны нөхцөл байдал ямар байгаа талаар тодорхой бас мэдээллийг зовлон бэрхшээл цаашид авах арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. За үүнээс гадна дулааны Бадамлах төл компани удирдлагуудаас бас мэдээлэл өгүүлэе гэж бодож байгаа. За ямар яагаад энэ халахгүй байгаа, ямар одоо зовлон бэрхшээл байгаа, ер нь цаашид халаахын тулд ямар одоо боломж байгаа талаар манай дулааны Бадамлах төлийнхэн мэдээлэл өгнө. За үүнээс үүдэл бас Шимус компани шугам сүлжээний асуудал байгаа. Мөн одоо цэвэр бохир усны асуудал байгаа. Энэ талаараа бас иргэдтэй мэдээлэл өгье. За дараагийн дугаарт ер нь дулааны мэрэгжлийн хяналтын газрын улсын байцаагч гэж байдаг. За энэ байцаагчаараа бид бас өнөөдрийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгүүлье. За 5 дугаарт нь болохоор эрүүл мэндийн газраас одоо мэдээлэл хийе гэсэн ийм одоо чиглэлийг гаргасан. Учир юу вэ гэхээр ер нь хүүтэнтэй хүүтэрч байгаатай холбоотой томуу төслийн өвчнөд тархалт хэр байгаа, ханиад томуу хэр гарч байгаа. Ялангуяа дулаан халаалтаас шалтгаалаад байрны оршин суугчид маань одоо энэ ханиад хэр зэрэг одоо ханиад хүндэрч байгаа талаар бас мэдээлэл өгүүлье гэсэн. Ийм одоо 5 мэдээллийг бид хийлгэе. 5 байгууллагын мэдээллийг хийлгэе. За энэ мэдээллийнхаа дараа бид иргэд оршин суугчдаас санал авъя. Асуулт санал одоо хэлэх боломжоор хангая. За ингээд энэ хилцүүлгийн үр дүнд бид цаашид яах вэ гэдэг ийм бас нэг бодлого шийдвэр гаргая гэсэн ийм одоо утгатайгаар зорилготойгоор энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа. За хилцүүлэг маань 2019 оны 1-р сарын 11-ний буюу Баасан гарагийн 13 цагт аймгийн одоо нутгийн удирдлагын ордны хуралдааны их танхимдуулна. За энэ хилцүүлэгт манай сөөхийнхэн за иргэд оршин суугчид бас идэвхтэй ярьж оролцохыг хүсье. За мэдээж хилцүүлэг зохион байгуулж байгаа учраас ямарваа нэгэн одоо эмх зам бороогүй байдал энэ төр үүсэх сэргийлж бид цагдаагийн газрын бие бүрэлдэхүүнийг бас бүрэн бүрэлдэхүүнээр нь оролцуулъя гэсэн ийм бодолтой байгаа.